Yo, what's up? Энэ чи рэпер Гана миний би гарч ирсэн байна. Уулзаагүй удсан байна. Та бүхэнтэйгээ хамгийн сүүлд Ноднин 100 тэр нэг нэвтрүүлэгт орлоо та. Тэгэхээр л гарч ирсэн, тэрнээс хойш би гарч ирээгүй. Тэгэхээр Молбойзын намайг байхгүй нэг дуу хийсэн юм байна. Ер нь гарууд юу хийсэн байна шалгая. Эхэлцгээе. Йоо, миний хам Мони шааж штэ. Мони дээр ч нэ. Моллоо дээр ч бас галзууруулсан да бас. Directed by Kito гэнэ үү? Клипийг бүр director-аар хийдэг болгоцсон ба штэ. Манай хамаад. Окей, за шалгацгаая. Хүй, сая MC Алтаг байсан уу да? MC Алтаг юм юу болгож байв? Таксины жолооч болгоцсон ба штэ. Йоо, энгийн ганаач байгаа шиг. Үс мүсээ яатсан бэ? Yokozuna болцсон байх шээ. Мони өстэй юм дээр юм гүрэн дээр алхаа яваа шиг байна. Энэ юм хар залуу вэ? Яг чиний Юу хайрын дуу шааж штэ. Хайрын дуу гэсэн биш. Эсвэл зүгээр хараа зогсох уу? Чамайг аль нь гоё байна? Чи минь надад хэлээч, чи минь надад шивнээч. Цусай хууд маргаан дуу. Энэ юм хар залуу вэ? Байлан наасан юу би сайлаг чамайг. Ваа, энгийн ганаа үс мүсээ засуулсан ч байгаа шиг. Зүрхийг чи хүн үлэн хайзам явах хүүжин бодолдоо чамтай байсэргэн нүгэл аврыг хүлээдэг шиг би чамайг хүлээн. Йоо, ямар амар уянгын хайлттай үг вэ та. Өвөл хаврыг хүлээдэг шиг би чамайг хүлээн гэх шиг. Ер нь хавар өвлийг хүлээдгийг яаж мэдэж байгаа юм? Энэ чи цаг агаар штэ. Дэлхийн нарыг тойроод цаг өөр өөр болж байгаа штэ. Хүснээр хүлээдэг. Чамайг хүлээх хугацаа хамгийн гол нь чи хүйтэн сэтгэлийн минь дулаанаараа Энэ нээрээ шинэ гишүүн юм байх та. Дүргэж болно өдөр шөнөгүй чиний тухай бодон тахиа нохон нүдэн нүдүүд хүдэн чамтай Гана виста гол дүр шатсан юм аа шин клипэнд тоглоо шаа. Байхад зарим нэг хэдэ зүгээр чилийн өнгөрсөн шөнийн зүүд энд кул байлаа. Өглөө уусан кофе so good лала ча цүүчм соосон цонхоор харан үүр цайлаа кофе уугаа чамайг бодох нь миний mood байлаа. Яг чиний мэтрч цав цагаахан гадаа дуулаахан цаг аятайхан цасан хүн гэж тоглох уу? Эсвэл зүгээр хараа зогсох уу? Мони одоо юу дуулаад байгаа бэ? Цас орохыг зүгээр харж зогсох уу эсвэл цасан хүн тоглох уу гэдэг асуугаад байгаа юм уу? Чамайг аль нь гоё байна? Чи минь надад хэлээч, чи минь надад шивнээч. MC Алтаг юу тохиолдох нь энэ үе? Хоолой молой гангстер биш, бүр нэг таксины жолооч болгоод ийм артд нөөл гаруудын хийдэг клип шиг. Тэр лүүг харихаар яран алхаан уудас шүгэрлэн буух цасан ширхэг хайлан. Окей, клипийг энэ бол сая ингээд саяны өмнөх хар залууг үгэлж байгаа дээр Ганаа ингээд нэг хүнтэй танилцсан юм байна. Тэгээд одоо ингээд хоёрдугаар ингээд бадаг дээр аль хэдийн танилцаад ингээд хамт ажиллаад байгаа юм юу юм бэ? Танил гудамж танил үнэр танил. Йоо, солонгос баа шиг харагдаж штэ яг. Мэдрэмж дурсам сэтрэмж эдрээд олон асуудлаас болж таагүй мэдрэмж төрдөг гэдг нь мэдээж. Гэхдээ энэ бүхнийг даван туулах чи миний дэлхийд ирдэг гэдгээ. Юу тохиолдох нь энэ вэ? Өдөр хамт байх болбоо санаж бид ирдэг эргээд хамт байх өдөр олон гэдгийг мэдэхэд сэтгэл дотор уужиж ирдэг. Гэртээ ороод ирэхэд санасан шүү гэж чи минь намайг угтан мишээ хичнээн сайхан чинийхээ төлөө би бүгдийг гинэ yo baby. Йоо. Төрөлхийн гангстер хүнийг яаж ийм болгож, яагаад ийм болгоцсон юм болоо? Буудрах цаа. Хайрын дуу хийхгүй бол явахгүй байгаа юм байх та эднэр. Яг чиний мэтрч. Сайн Ганагийн үсийг харсан уу? Богинохон байсан хамгийн эхнийх дээр голынх дээр нь дунд зэрэг болсон байна. MC Altag ингээд ийм арт дээр дуулж байгаад гарч ирээд явж байсан чинь ингээд такси барьж байгаа юм биш үү? Ийм юм нэг юм яага ичээвэ. Мэдрэхийг хүсч байна. Хээвста энгийн ганаа шааш. Хүүхэд насны дурсамжуудыг бүгдийг нь санаж байна. Тэр он жил Ямар dark юм бэ? Энэ хүн тавилт мавилт нь. Анхны тэрүүл анхны үнсэлт анхны дурсамж бүхнийг ахин мэдрэмээр байна чамтай өнгөрөөсөн мөч бүх. Ее, хаягдаа шаацсан юм. А эхнийх дээр нь танилцж байгаа юм байна. Хоёр дахь дээр нь үерхэж байгаа юм байна. Тэгээ гурав дахь дээр нь салцсан юм биш. Зөвхөн надад таалагдах гэж гаргадаг чиний царай. Зөвхөн надад ярьдаг байсан өөрийн хоолойг. Зөвхөн би түүний дээр бид юм чинь гэж гомдоосон. Зураг зан гаргаж чамайг өөрөөсөө холдуулсан. Писта юу болчих нь энэ вэ? Нөгөө түнээс нь ганц хийгдэг чи. Гөл гэж. Тэр үед ойлгосон чамайг чухал хүн байсан гэдгийг. Тэр цагаас хойш хүлээсэн чамайг хэзээ эргэж ирэхийг. Ёстой хүлээгээ шээс. Алдаж болохгүйг ойлгосон анхны хайр минь чи. Чам шиг охиныг хэзээ ч даруулж болохгүйг ойлгосон би. Хайр чи хэзээ. Ёстой сэнгүүрийн шил ирсэн. Сэнгүүрээс тэгээ мөнгө авсан юм баг дээ эднэр. Над дээр их юм бэ мудрах цаснаа чамтайгаа хаягдчиад писта бүр нэг алхмаа үлшвэ Мудрах цас яг чиний мэтэрчээ цавцаагахан гадаа загвар аятайхан засаг хүн гэж тоглох уу эсвэл зүгээр хараа зогсох уу? Чамд аль нь гоё байна чи минь надад хэлээч чи минь надад шивнээч. Би чамайг санаж байна. Би гэнэ Эви эви. чамайг үгүйж байна. Би чамайг санаж байна. Би гэнэ чамайг үгүйж байна. Yeah, чамайг үгүйж байна. Яа за шаа зүгээр энэ хэсгийг алгасан юм. Юу тэрвэрлдээ ингээл дуусч байгаа юм байна угаасаа. Окей. Коммент уншицгаая юу гэнэ? Моны хатан хоёр гоё байна уу? Алтааг бүр гоё шаашлаа. Гэхдээ Ганаа бол рэпер штэ. Юу шаагаад байгаа би гарч ирээгүй штэ. Энэ чинь энгийн Ганаа байна биз та. Би байсан бол юу гэж ингэж шаадын. Яаж баазрах нь үгүй гэсэн чинь жигнэсээ дуулаад эхлэх үед. Молboys-ийн дуун дээр эмор гэж зүүдэлж байсан. 2020 он өөр юм шүү. Хараалын зарчлал тэднийг хайр дулахад хүргэлээ гэнэ. Ингээд надгүйгээр хийсэн дуу нэг ийм дуу байна. За за мэдэхгүй би энэ дууг яг юу гэж хэлэхээ мэдэхгүй. Ямар ч клип нь бол яг хуу хөөрхөн байна. За хараал хийсэн бичлэгийг энэ хүрээд дуусгая. А би эргээд уулзах байх. Одоо нэг дуу гарна. Тэрэн дээр энгийн Ганаа биш рэпер Ганаа миний би гарч ирсэн ийм дуу байгаа. Хүмүүс намайг дууддаг болжээ баян Ганаа. Окей, энээс цаашаа сонсуулаад хэрэггүй байх. Subscribe дараа. За ядаргаатай юм. Окей яа. Энэ бичлэгийг үзэж байгаа бүх хүмүүс subscribe дараарай. Гэ би буцаад Ганаа дотор орлоо. Bye.